За сэтгүүлчийн асуултанд хариулахад бид энэ үеэр 2000 хүнд вирусын илрүүлэг шинжилгээ хийн. За энэ шинжилгээг бол ариутгал халдвар гүйцэлтийн шаардлага хангасан за асар тийм ээ. Тэгээ ийм газар зохион байгуулахыг төлөвлөж байгаа. Эрүүл мэндийн даатгалаа төлдгөө, эрүүл мэндийн даатгалд хамрагддаггүй 2000 хүн зорилдож бүлгийнхаа иргэдэг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын чанарын стандартын шаардлага хангасан ийм онцлогоор вирусын үн төлбөргүй шинжилж өгөх ийм үйл ажиллагааг зохион байгуулах гэж байгаа гэдэг та бүхэндээ нэмэлт мэдээлэлээр өгье. Баярлалаа. Дэлхийн гепатитийн өдрийн кампанит ажлын тохиолдолд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төвөөс дэлхийн даяар тархах шинэ өдөрдөмжийг өнөөдөр бас зарж байна. Энэ өдөрдөмж нь гепатит С вирустай хүмүүсийг, бүх хүмүүсийг, бүх өвчтөнүүдийг маш богн хугацаанд эмчилгээнд хамрагдан бүрэн эдгэрхийн боломжтой болгох санаачлагыг гарт авч ийм үйл ажиллагааг хэрэгжүүлэхийг бүх улс оронд уриалж байгаа юм аа. Perhaps you can demonstrate once more. I'll put the cover page for the photos. Perhaps you can demonstrate one more. Just one. In the technique, we will try to make some sort of adjustment. So again, I just would like to say thank you, and please count on our strong wish to continue to. Good morning. Good morning. The World Hepatitis Alliance is very pleased and honored to be represented here today, and I would like to first thank the Ministry of Health and the World Health Organization for the opportunity to present the important role of the patient in eliminating viral hepatitis globally. Эрүүл мэндийн Монгол Улсын эрүүл мэндийн яам болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлагад Дэлхийн гепатит өдрийн тохиолдолд явуулж буй компанид ажиллах хэвлийн байгууллагад Дэлхийн гепатитийн холбоог өрн оролцуулж байгаа талархаж байгаагаа илэрхийлье. Энэ бол гепатитийн сэрэг тэмцэлд өвчтөнүүд иргэдийн төлөөлөл хэр зэрэг өндөр ач холбогдолтой үр өгөр болтой вэ гэдгийг онцолж байгаа хэрэг юм аа. The World Hepatitis Alliance is a global patient-led and patient-driven organization that represents millions of men, women, and children around the world affected by viral hepatitis. We have about 100 countries represented in our membership and about 300 organizations. Two here in Mongolia, one of which is represented here in the room today, the Onom Foundation. Гепатитийн холбоо гепатитийн вирустай амьдарч буй эрэгтэй, эмэгтэй, бүх насны хүмүүс, хүүхдүүд эдгээрийн төлөөллийг оролцуулсан олон улсын ийм холбоо байгуулга дэлхийн 100 гаруй орнд гишүүнчлэлтэй бүгд 300 гаруй байгуулгын холбоо болж явдаг юм аа. Монгол улсад дэлхийн гепатитийн холбооны гишүүнчлэлтэй 2 байгуулга байдаг. Тэдгээрийн нэг бол Ономсан, өнөөдөр хэлийн байгуулалт бас ирсэн байна. So we've heard some numbers already this morning about the global mortality related to viral hepatitis, 1.3 million deaths every year. That is more than HIV and more than malaria. And viral hepatitis is really one of the most serious global health threats in our lifetime. It has the possibility, however, of being one of our biggest and most impactful achievements through its elimination. Өнөөдөр бид нэр дэлхийн гепатит халдварын талаар тодорхойлтыг сонссон. 1.3 сая хүн дэлхийд даяар энэ вирусын халдварын улмаас насурдаг гэж сонссон билээ. Энэ нь дох болон хүмүүс өвчнөөс үүдэн гадаг нас баралтаас ч өндөр хэмжээнд байгаа юм а. Энэ утгаараа вирус гепатит гэдэг бол дэлхийн эрүүл мэндийн нийтийн олон нийтийн эрүүл мэндийн төвшин тулгарч байгаа хамгийн ноцтой асуудлууд энийг болж байгаа юм. Гэвч нөгөө талаар өнөөдрийн байгаа эмчилгээ онцлогооны үр дүнд бидний амьдрах хугацаанд вирус гепатитийг зарим утгаараа бүрэн устгах юм боломжтой боломж байгаа юм аа.
намайг орчингийн отхон гээд баян голгийн 5 дугаар хороонд амьдардаг. Би одоо 2005 онд бол одоо төмөр цементийн сургууль шижүүрийн ажил хийдэг байсан. Тэгээ 2005 онд одоо миний бие өвдөд илэг гэдэг өвчин чинь бол одоо гидс дүүрэх юм уу? Одоо аюулхад эгээр одоо ингээд хорсоод өгч юм уу? Хариу тасраач байх ч юм уу гэм син шимдэг нь одоо илэрч ирсэн. Ингээд 2005 ондгийн төмөр замынхаа эмнэлэг төвзүүлээд эмч шинжилгээнүүд өгсөн. Тэгээд шинжилгээ өгөхөд намайг С вирустэй, илгний өөрчлөлттэй, асаат нь болохоор одоо 37 байхын 487, алаат нь бол одоо 42 байхын 612 гэдэг одоо шинжилгээний хариунууд гарсан. Тэгээд яаралтай эмчилүүлэх шаардлагатай гэсэн. Тэгээд төмөр замынхаа эмнэлэгт очиод одоо эмчилүүлсэн. Ингээд эмчилүүлээд одоо 10 хоног эмчилүүлээ, эргэл гараад гэрээр эмчилгээд үргэлжилж явдаг. Үргэлжилж явна. Тэр хооронд ч одоо бидүүдийг эмч зөвлөхтэй юм болов. Одоо таанууд бас эмчилгээний хажуугаар хоолныхаа эмчийнхаа заавраар хоолныхаа идэх юм одоо их нарийн барих хэрэгтэй. Тэрийг идэх ухаан их зохицуулах хэрэгтэй. Ажил төрлөө их зохицуулах хэрэгтэй гэдэг байсан. За энэ бүх үйл ажиллагааг би одоо нийлүүлээд ингээд тэгээ зарим үед бол би ерөөсөө ахаал одоо ерөнхийдөө эмний хамааралтай эмнэлгээр гэвтдэг иймэрхүү байсан. Тэгээ С вирустэй гэдэг нь тэр үед мэдчихэд намайг тэр үед одоо вирусныхаа юу гаргаж яхад тэр тоолдоггүй байсан. Вирусыг тоолдоггүй байсан. Харин вирусны одоо нэг итгэвчлийг үзүүл гэдэг байсан. Итгэвчлийг бол манай ганцхан хавдардал үзүүлдэг байсан. Хавдард итгэвчлээ үзүүлэхэд миний С вирус итгэвчлээ гэж гараад байсан. Тэгээ эмчнэр болохоор надад зөвлөгдөв бол та С вирус итгэвчлээтэй. Асаалаад юм өндөр байгаа юм чинь одоо ингээд сайшаа ахвал хавдар болно. Та эмчилгээ сайн хийгээд хоол ундныхаа тгий бариад ингээд сайхан идгээч бол гаргахшаа тогтно. С вирус бол ер нь устддаггүй вирус. Одоо эмчилэгддэггүй вирус гэж одоо надад ойлгогдчихсон. Тэгээд одоо энэ Монголын засгийн газраас 2016 онд нэг элэг битэн хөтөлбөр гэдгийн дагуу одоо 98% хөнгөлттэйгээр одоо ЦВ вирусны эсрэг одоо имийг одоо эрүүл мэндийнхаа яамны шугамар оруулж ирээд энэ ард түмэндээ одоо энэ хүргэж элэг бүтэн эрүүл сарвал сайхан амьдрах нөхцөлийг бол одоо засгийн газар Монгол улс минь ард түмэндээ бий болгож өгсөн. Тэгээ энэ үнд нь бол би бас их баярлж явдаг л да. Тэгэхээр би бас та бүхэндээ нэмэлт мэдээлэл өгье. Илүү бүтэн Монгол хөтөлбөрийн 2 дахь шатны үйл ажиллагаа бол улс орнуудаар яар хэрэгжээд явж байгаа. За энэ 2 дахь шатны илрүүлэг шинжилгээнд бол нийтдээ 1.8 сая хүн орно. За энэ нь бол 15-аас 39 насны иргэд, 65-аас дээш насны иргэд, түүнээс гадна 40-аас 65 насны нэгдүгээр шатнаас үлдсэн иргэдэд бид нэр бас өргөжлүүлэн хамруулж ингээ 2020 онд илэгний С вирусын тархалтыг бууруулах шинэ халдварыг таслан зогсоох, улмаар илэгний С вирусаас үүдэлтэй илэгний архаг өрөвсөл, илэгний хатуурал, илэгний хор тавдрын шалтгаанаа нас баралтыг эрс бууруулах ийм зорилт тавьж байгаа. Энэ зорилттой хүрнэ гэдэгтээ бол ихэд төгс байгаа. Ийм уран зоргийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага бидэнд бас нэмж өглөө гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Энэ хепатитийн асуудлаар ажилладаг хүмүүс Монгол улсад маань хүрэлцэн ирж бидэнд уран зориг өгч цаашид хамтран ажиллах техникийн болон олон талын дэмжлэг үзүүлэхээ илэрхийлж байгаа. Энэ сайхан үйл явдлаас Монгол улсын засгийн газар эрүүл мэндийн яам Монголын ард түмэн талархалтай хандж байгаа та бүхэнд энэ үйлдэл илэрхийлье. Баярлалаа. За чухал асуудал асууж байна. За энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэлхийн хепатитийн үдрийг зохион байгуулж байгаа. Энэ бол баяр үсэлдэ, энэ бол үйл ажиллагаа юм байна. Зохион байгуулж байгаа энэ хүрээнд бол олон